байгаа инх бол төрийн хурлын дэд дарга инх хамгаалсан Төр төвшин бол төмөө олон амгалан гэдэг. Гэвч өнөөдөр саарл ордон доторх сандал суудлын төлөөх тэмцээлдээ савнаа сайхалж ард иргэдээ мартаж орхилоо. Угтаа бол эрх баригчид эх оны төсөв үйлчлэлтийн бэлтгэл ажил утаа өнөөрийн асуудлаа шийдэж ажилдаа ханцуу шамлан орох учиртай. Улс төрийн задаа өнөөдөр ганцхан эхэлж гисэн юм шээ. Одоогоос 7 жилийн өмнө Нанжилдаан эхэлж зураг төөргөнд зурагдсан байна. 2016 Улсын хурлын ээжид сонгуул болж Монгол Ардын нам үнэмлэхүй ялалт байгуулснаар 62 судал авсан байдаг. Тухайн үед намын даргаар Мие гомбын инх болд ажиллаж байлаа. Сонгуулийн дараа тэрээр засгийн газар удирдах байсан ч Улсын хурлын даргын албанд томилогдсон юм а. Энүүгээр ялсан намын дарга нь гүйцэтгэх засаглаа удирдана гэдэг жишээг алдагдаж улс төрийн тогтворгүй байдлын эхлэл инхүү тавигджээ. Харин ерөнхий сайдаар жаргал тулгын Эрдэнэт ажиллаж байлаа. Жаргал тулгын засгийн газар жил гаруй хугацаанд гүйцэтгэх засаглалаа үргэлжлүүлээд огцорсон байдаг юм а. Монгол төрийн намыг Оюун эрдэнэ тэргүүтээ шудрах 5 гих тэмцэл өрнөж инх болдыг 60 тэрбумын хэрэгээр хариуцлах тооцохыг шаардсан мөн манан бүлэглэл багтах цөөхөн гэр бүл нийгмийн бүхий л баялагт эзэн сууж байгааг олон нийт эсэргүүцсэн учраас инх болдыг огцруулсан юм а. Тэрээр огцрох үеэрээ энэ өдөр бол парламентын түүхэнд саарл өдөр гэж хэлээд улсын хурлын дэд дарга инх хамгаалалт тамгаа гардуулсан байдаг юм а. 60 тэрбумын гэдэг энэ яриа хэрэг гэж 2 жил гарan бид ярьлаа. Цаашдаа би энэ асуудлыг ургийн модоо зурж хэн хаана юунд томилогдож байсныгаа ил тод ярих зүйтэй гэж бодож байгаа. Ингээд би Монгол улсын их хурлын хамгаалыг улсын хурлын дэд дарга инх хамгаалалт гардуулж өгье. Давхар дээлээ тайл хэмээн хөхөө өвлийн хүүтэнд жагсаж байсан эдгээр хүмүүс бүгд албан тушаалд очсон байдаг. Сэтгэл хоёр тоо шүмж явах үедээ шинээр замрагтан хийж үзэх өнөрлөө. Шинээр дэдээ өхөө гэдэг хэлэх юм шиг Монголын албан байдаг юм шиг болтой. Эхний хүн Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан Лувсан Намсран оюун эрдэнэ. Ерөнхий сайд болохоос өмнө би байнгын хорооны дарагч болохгүй гэдгээ хэлж байсан тэрээр ерөнхий сайд болмогцоо түүхэн хариуцлах хэмээн хэлж байсан удаатай. Намайг нэг тийм өндөр үнэлээд ирэхгүй. Албан тушаалд нэмэлцсэн байна. Миний хувьд одоо ямар ч албан тушаалд очихгүй. Тэгэхээр би байнгын орны дарга болохгүй. Монгол улсын ерөнхий сайдаар томилогдож байгааг түүхэн хариуцлах хэмээн миний бие хүлээж авсан. Бирийнхээ Шанелын цүнхнээс болж огцорсон нь тохиолдол биш бөгөөд улс төрд хөтөлж оруулсан ахих нь явуулга гэдгийг дараа нь бид онцолъё. За дараагийн хүн бол хотын дарга Нямбаатар. Нямбаатар хууль зүйн дотоод хэргийн сайдаар ажиллаж байсан улсын хурлын гишүүн одоо хотын даргаар инхүү ажиллаж байна. Дараагийн хүн бол Лувболд. Улсын хурлын гишүүнээр ажиллаж байсан Бельгийн Вант улсад цуга онц бүрэн бүрийн эрхт элчин сайдаар мөн ажиллаж байсан. Шудрах 5-ын 1 өөрийгөө тэмцэгч, жагсагч хэмээн овголдог Бацандан Монгол улсаас Австрали улсад суух элчин сайдын яамны зөвлөхөөр очсон юм а. За тэрээр улс төрөөс нэг хэсэг арчигдж байгаад Хөгжлийн банкны хэрэгээр 2 сарын хугацаанд цагдаа хоригдож байсан. За үүний дараагаар оюун эрдэнэ засгийн газрын үед бүрэн эрх төлөөлөгчөөр ажиллаж байсан хүн юм а. За дараагийн хүн бол Аюур сайхан. Улсын хурлын гишүүн. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны даргаар ажиллаж байгаад хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдаар мөн ажиллаж байсан. За одоо бол нүүрсний хэрэгт холбогдож 20409 дугаар ангид 20 ялаа эдэлж байна. Хэрээс хэтэрсэн улс төрийн зураглал инх үргэлжилж Монгол улсын 30 дахь ерөнхий сайдаар Ухнагийн хүрэлцэх томилогдсон байдаг. Тэрээр парламентын биш сайд нараар бага бүрдүүлж
Үүнд нь Ямдан, Минт сайхан, Мөнх сайхан нар ажиллаж байсан болол түүний хамгийн ойрын хүнгэгдэх Содбаатар, Шадар сайдаар ажиллаж байсан юм а. Ингээд тухайд улсын их хурлын дараагаар Гомбожовын Зандан Шатар Монгол улсын ерөнхийлөгчөөр Халтмаагийн Баттулга ажилласан юм а. Дэлхийн нийтийг хамарсан COVID-19 цар тахлын гамшиг манай оронд ч нүүрсэн байсан онцог буюу 2020 онд улсын их хурлын ээжил сонгуул болж Монгол Ардын нам дахин ялалт байгууллаа. Харин ялсан намын дарга нь ерөнхий сайд байна гэдэг жишг хүрэлцэхэд үйлчилж засгаа дахин тэргүүлж тэрээр удирсан юм а. Ингээд Зандан Шатар спикерээр дахин үлдэж амар баясгалан намын гинсекээр ажиллалаа. Цар тахлын үед эдэр ёс тачигнсан өдөр өргөө амарчих газраас таавчгтай эмэгтэй гарч халдар төвчин судлалын үндэсний төв рүү тээвэрлэгдэн явсан байдаг. Үүнийг хүнлэг бус хансан гэж үзээд хүрэлцэх өөрийн хүсэлтээр ерөнхий сайдын албан тушаалаа өгсөн байдаг юм а. Тухайн үед таавчгтай жагсаалыг Сүхбаатарын талбайд олон нийт зохион байгуулж Шадар сайд, Содбаатар, Эрүүл мэндийн сайд, Мөнх сайхан нар ажиллаа өгч хүрэлцэхийн засгийн газар бүрэн бүрэлдэхүүнээрээ огцорлоо. Хариуцлагаа хүлээж үүрэгт ажилласаа огцорч байна. Монголын төр хариуцлагатай сахилга баттай байгаасаа гэж ерөнхий сайд үлгэр жишээ болж би огцорч байгаа юм. Алдаа гарвал хариуцлагаа үрж чаддаг байгаараа гэдгийг улсын чинь ерөнхий сайд өөрийнхөө албан тушаалаар өгч харуулж ин шүү гэдгийг одоо хэлье. Энэ бол Монголын төрд сайхан ёс зүйтэй шин соёл болж ийн гэж би бодож байгаа. Шин соёл. Энэ соёлыг цааш нь улам түгэх ёстой. Ингээд хүрэлцэх оюун эрдэнэд засгийн газраач намаач өгсөн байдаг юм а. За одоо байнгын ороод хурлаа төрийн байгууллагын мянгаар, хуулийн мянгаар, үйлдвэрлэлийн мянгаар Монгол улсын одоо хөгжлийн нэг тийм хар хайрцаг юм байхгүй. Хар хайрцаг байхгүй учраас нэг бие биенийг огцруулах айгүй дуртай. Яагаад вэ гэхээр зэрэг гараад ирсэн нь өөрийнхөө дураар нэг бодлого зохиогоод тэгээ тэрэн дундаасаа одоо идэж уудаг, авч амшигдуулдаг юм а боддог юм шиг байгаа. Тэгээ ерөөсөө одоо нэг уг нь бол ингээд нэг урт хугацааны дунд хугацааны урт хар хайрцаг байж байгаа. Дараагийн гарч ирсэн засаг нь бол тэрүүг л биелүүлэх гэж явах хэрэгтэй. Гэтэл ерөөсөө ингээд өөртөө зохиогоод өөртөө гаргаж ирээд өөрөөр хэлэх юм бол уламжлал байхгүй гэсэн үг. Тийм учраас маш докторгүй ороо бусгаа бие биенийгээ огцруулах их дуртай ийм байдал үүсээд энэ нь эдийн засагт үнэхээр сөрөг нөлөөтэй. Дөнгөж төрсэн таавчгтай ээжээс болж засгийн газрын тэргүүнээсээ огцорсон хүрэлцэх 2021 онд ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшиж ялалт байгуулан Монгол улсын ерөнхийлөгч болсон юм а. 2021 онд амар баясгалан намын гинсэгээр ажиллаж байсан бөгөөд удаа дараагийн сонгуульд намаа ялалт байгуулсан гэж үздэг юм а. Хүрэлцэх ерөнхийлөгч болоход ямар үйл явдал улс төрд өрнсөн бэ? Тодорхойлбол Гомбожовын Зандан Шатар улсын их хурлын дарга байхдаа зөвлөлдөх ардчлал нэртэй уулзалт хөтөлбөрийг хэрэгжүүлж эцэг хуулиндаа өөрчлөлт оруулснаар хүрэлцэхийн он тоолол ихэлсэн гэж хэлж болно. Ингэснээр Женко дахин сонгогдох эрхгүй болсон юм. Улсын ерөнхийлөгч хүрэлцэх улсын их хурлын дарга Зандан Шатар ерөнхий сайд оюун эрдэнэ болж засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга намын гинсекээр амар баясгалан хавсран ажиллаж үндсэндээ 2024 оны сонгуультаа золглоо. Харин хүүг намын гинсекээр өөрийнхөө Содбаатарыг томилно гэж шахаанд оруулсан гэсэн боршууж нисдэг юм билээ. Яагаад гэвэл 22 онд намайг засгийн газарт хэрэг эрхлэх газрын дараагаар би болохгүй гэж яхад нэлээд шахалтаар би болсон. Тухайн цаг үеэс эхлээд надаас намын ерхий нарийн даргын тамгыг авах гэж маш олон төрлийн дарамтчилт ирж ирсэн. Яг энэний үед намайг нүүрсчин бодгож зарласан. Надаас тамгыг авах гэж маш олон арга хэмжээ болсон. Гэрчүүд байгаа. Би тэр үед ажиллаа өгөх гээд өрөөгөө суллаад бүх юмаа бэлтгэсэн. Содбаатар очиж суухад бэлэн болсон байсан цаг үе шин. Харамсалтай нь тэр үе жагсаал гарч ирээд нийтийг амарсан том өмнө болоод эргээд нөгөө намын багуур хуралдах гээд 12 дугаар сарын 6-ны өдөр зарлагдсан байж байгаа цуслагдсаныг та нар санаж байна. Тэгээ би ерөнхий нарийн дарга ажиллаа өгөөгүй. Тэгээд улмаар үргэлжилж ажиллаж байгаад 24 оны сонгуулаа удирдах орсон.
2024 оны Улсын их хурлын ээлжид сонгуул үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр 126 гишүүнтэй болж амар баясгалан Улсын их хурлын даргаар томилогдсон бол оюун эрдэнэ Монгол улсын ерөнхий сайдаар улиран ажилласан юм а. Харин өнгөрсөн сонгуулиар Зандан шатар хүүхийн улс төрийн карьерийн том зураглалыг нурааж нухчаа гаргасан байдаг. Хэрвээ Зандан шатар тойрогтой ялсан бол Улсын их хурлын дарга үргэлжлүүлэн хийх байлаа. Үндсэн хуулийн өөрчлөлт хийн гэж хүүхэд хідэн хүн хов зөөх процесс болсноор улс төрийн хурцтмал байдал ил гарсан гэдгээ. Энэ хооронд оюун эрдэнэ улс төрийн нүүдэл хийх эрх мэдлийг өөртөө авах санаархлыг давхар агуулжээ. Мэдээж түүнийг Жеко ширүүцсэн байхыг үгүйсэхгүй бөгөөд оюун эрдэнэ засгийн газраа бүрдүүлэхдээ Баттөмрийн энх баярыг хууль зүйн сайдаар томилж жадны үзүр элдний ир болгосон гэдгээ. Тэгвэл амар баясгалан засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга байхад түүнийг нүүрсчин болох зохиолыг оюун эрдэнэ энх баяр нар хүүхийн оролцоотойгоор хийсэн байхыг үгүйсэхгүй юм а. Хитээс төлөвлөсөн улс төрийн зохиолын эхлэл хэсэг нь л энэ. Харин өнөөдөр хэсэг намжсан улс төр дахин буцалж хэн рүүгээ ноцон дайрч хэрхэн зодтолдож байгааг онцолно. Нэвтрүүлэг үргэлжлэнэ. Ийм бол төрийн хамтлаг хурлын дэд дарга энэ хамгаалсан.